За энэ хилцэх асуудлын асуудалтай нь хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төсөл гэж орж ирж байгаа. Энийг бол ойлгож байгаа. Арис сити метротын асуудлууд яригдж байгаа учраас төрийн байгуулалтын байнгын хорон дээр ярьсан. Тэгээ бид нар саяын үндсэн хуулийн дээр хийсэн хамгийн том өөрчлөлтүүдийн нэг бол энэ аймгийн төвүүдийг хот болох асуудлыг бид нар ямар ч хэлсэн шийдсэн. А тэгээ үндсэн хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуулийн дээр бол бид нар засгийн газарт одоо энэ аймгийн төвүүдийг хот болох асуудлыг яг хагас жил 7 сарын 1-ээс өмнө одоо улсын хурлаар батлуулагдана гэсэн юм чиглэлүүдийг өгсөн байгаа. Тэгээд одоо яг энэ асуудал маань бол яг энэ чуулганы бүрэн эрхийн хугацаанд бас ингээд орж ирж яг тогтоол нь батлагдах юм магадлал их муутай болчиход байна л да. Өчигдөр бид нар төрийн байгуулалтын байнгын хороон дээр бас нэлээн ярьсан байгаа. Тэгээд аймгийн төв чи одоо ерөөсөө яг хот болох юм тодорхой хүлээлтүүд л маш их үүсцээ. Энэ Улаанбаатар хотын төвлөрлийг бууруулах, утааг багасгах, хөрсний бохирдлыг багасгах энэ бүх асуудлууд чинь бол энэ аймгийн төвүүдийг хот болох асуудалтай их уялдах юм байна. Бүсийн хөгжлийн асуудлууд байж байна. Тэгээ энэ асуудлаа одоо ингээд бид нэг мөр бас нэг болгоод өмнө батлсан хуулийнхаа хэрэгжилтийг хангах чиглэлөөр бид нэг энэ их хурл бас нэг тодорхой тогтоолын төсөл нэг батлаад ингээд нэг энэ бүр эрхийнхаа хугацаа дуусчихмаар л байгаа юм да. Тэгжээч одоо энэ аймгийн иргэдийн хурлуудын энэ асуудлуудаа бас тодорхой хэмжээнд судлах, шийдвэрлэх. Энд аймгийн төвдөр чинь одоо бүх асуудлууд байгаад байна шүү дээ. Яг Улаанбаатартай адилхан утааны асуудал байна. Хөрсний бохирдлын асуудлууд байна. Аймгийн төвдөө сайхан амьдрах, хашаандаа сайхан амьдрах энэ ард иргэдийн санаачилгууд их айтайхан санаачилгууд сүүлийн үед их гарч ирж байна. Чинь манай аймаг дээр бол энэ мөрөндөө сайхан амьдрах гэдэг энэ санаачилга ард иргэдийн яг энэ оролцоо санаачилгаар үүсэж байгаа энэ хөдөлгөөнүүд бол их тодорхой үр дүнд хүрдэг юм байна. Тийм учраас өнөөдөр аймгийн төв бол дандаа сум байгаа. Тэгээ сумын зохицуулалтаар бол аймгийн төв бол хөгжихгүй юм байна гэдэг нь бол өнгөрсөн хугацаанд харууллаа. Тийм учраас бол энэ аймгийн төвүүдийг хот болох энэ улсын хурлынхаа тогтоолыг нэгэнт үндсэн хуулиараа бид нар энэ боломжийг нээсэн энэ эрх зүйн зохицуулалтуудыг хийсэн учраас бол ямар ч байсан амжиж бид нар энэ улсын хурлаараа энэ хот болох асуудлуудыг бол нэг шийдээд тогтоолын төвшөнд бас нэг тогтоолоо батлаад ингээд нэг чуулганаа завсарлуулчих юм л саналтай байхын дараа энийг нэг хилцэх асуудал дээр одоо оруулах ийм боломжууд ер нь байна уу гэдэгт та бас нэг байр сууриа илэрхийлээч. За